Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2023 оны 5 дугаар сарын 4-ний 4-16-ны өдрийн хуралдаанаараа хэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргагчаас гүйцэн боловсруулах чиглэл өгсөний дагуу байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 1 заасныг баримтлан 6 санал хураалт явуулсан бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн. Түүнчлэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 23 заасныг баримтлан хуулийн төслийн зарим зүйл заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош хүн үзсэн тул ажлын эсхийн 2 санал болон Улсын хурлын гишүүнчээ чин бүрэнгээс гаргасан боловсролын сургалтын байгууллагад судлах гадаад хэл нь сургалтын үндэсний хөтөлбөрийн үзэл баримт заасан хэл байна гэсэн агуулга бүхий зарчмын зөрүүтэй саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Харамсалтай шийдвэрийг гаргасан одоо алдааг манай Улсын хурлын Ардсан намын бүлгийнхэн, Ардын намын бүлгийнхэн, Хүн намын төлөөлөл, Би даагчдын төлөөлөл бүгдээрээ 9 дахь санал хураалтан дээр эсрэг санал хураалт авч үлдэх Ардын хүүхдэд англи хэлийг өгөхын шийдвэрийг дэмжиж өгнө гэдэгт итгэлтэй байна. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөл тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулах зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хорооны танилцуулах зарчим зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.